Тач ологдлоо хууль орж ирж хэлцэгдэж байна. Энэ хуулийг одоо оруулж ирж санаачилж оруулж ирж хэлцүүлж байгаа хүмүүст талархаж байна. За төр хувийн гэвчлийн түншлэлийг өнөөгийн нөхцөл тохиолдолд үр шаттайг өгжүүлэх. Үр ашигын дэвшлүүлэх. Хөгжлийн бодлого бодлогоотой ойлт болох, ач холбогдлоор нь эренблэх. Харилцсан үр ашигтай түншлэлийг хөгжүүлэх метод одоо цогц бодлоготой нийцүүлэх ийм шаардлага бол үүссэн байгаа гэж ингэж үзэж байгаа. Усыг хурлаас 2009 онд төр үеийн гэвчлийн түншлэлийн талаарх төрөөс баримтлах бодлогын баримт шиг бол батлагдсан байдаг. 2010 онд концессийн тухай хууль батлсан. За концессийн тухай хууль бол энэ хугацаанд маш их олон өөрчлөлтүүд орсон байдаг. Харамсалтай нь бол энд бол бодлогын шин чанартаа хөгжил саад болж байгаа алдаа дутагдал гарах үд хаалга нээж байгаа ийм өөрчлөлтүүдийг бол хийгээгүй. Голчлон нь бол концессийн одоо тэр хавсарлалтанд оруулах хуулинд одоо өөрчлөх тэр чагсаалтыг л өөрчлөх ийм л асуудлууд л яригдээд байгаа даасан. Тэгэд энэ бол одоо бас төвхтэй байдлыг бий болгосон. Хөгжлийн одоо 5 жилийн төлөвлөгөө 2025 оны хөгжлийн 5 жилийн төлөвлөгөө алсын хараа 2050 гээд бодлогын баримт бичгүүдийг бичгүүд бол энэ тодорхой заагдсан байгаа. За тэр 2020 онд хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийг бид нар одоо баталсан. За энд бол одоо би бас гишүүдтэй хамтарч ажилласан. За энэ хуулийн хүрээнд дээрээс доошоо төлөвлөх, доороос дээшээ төлөвлөх энэ хүрээнд хувийн хөгжлийн одоо оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр бид нэг ярьж хэнийг оруулж ирсэн юм аа. Тэгээд энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль төр хувийн гэвчлийн төлөвлөлтийг зохистойгоор одоо хангах зарчим гэж одоо хөгжлийн бодлого төлөвлөлтийн үйл ажиллагаанд хувийн гэвчлийн одоо хуулийн этгээдүүдийг зохистойгоор оруулахыг хэлнэ гэж ингэж одоо бид тодорхойлсон байгаа. Гэх мэтээр одоо энэ бол бид анхаарч ирсэн. За хөгжлийн одоо төр хувийн гэвчлийн түншлэлийг одоо мэдээж урт хугацаанд үргэлж харилцсан одоо үр ашигтай байх ийм зарчмыг одоо хэрэгжүүлэх ёстой юм байна. За ингээд нэг хэдэн асуултууд байна. Нэгдүгээрт нь энэ барих шилжүүлэх төрлийн концессийн гэрээгээр хийх төслүүдийн өртгөн одоо төсвийн одоо тэр санхүүжилтээс бол 20-30 хувиар илүү байдаг гэж ярьдаг. За сая ч гэсэн сангийн сайд бол тэр замдар тодорхой асуудал юу ярьчлаа. Тэгэхээр ер нь цаашдаа бол ингэж одоо нэг богино хугацаатай ийм концесс хийгээд байх бол шаардлага байхгүй. Харин тэр одоо төсөв дотроо багтаж байгаа ийм зөвлөлүүдийг хийл гэж одоо болохгүй юм уу? Ингээ хасчихулж гэнэ үү гэсэн ийм нэг асуулт байна. Хоёрдугаарт нь концессор хийсэн ажлын санхүүжилт одоо өх мөнгө одоо 2025 он хүртэл Монгол улсын төсөв дарамттай байна гэж. Одоо миний сонсч миний мэдсээр бол нэг их 80 орчим төгрөгийн одоо үр байгаа 2025 он хүртэл. Монгол улсын төсөв чинь өөрөө одоо гадаад дотоод гадаад үр байна. За төсөв өөрөө алдагдaltaа. Төсвийн орлого маань бол хязгаарлагдвал ийм үед одоо энэ концессийн энэ юу бол мэдээж төсөвд ачаал нэмнэ. Яг хэдэн дүүрэг байна аа? Энийг яаж төлөхөөр шийдэж яана? Төлүүлж яана гэсэн ийм асуулт. Дараагийн асуудал бол юу вэ? Эрх мэдлүүдийн хулгай хийдэг нэг арга зам бол сонгон шалгаруулалтгүйгээр шууд концессийн гэрээ байгуулдаг. Энэ сая сангийн сайд 60-ад гэрээ байгаа гэдэг ингээд ярьчлаа. Энэ 60-ад гэрээнээс хэдэн одоо шууд гэрээ байгуулсан юм бэ? Сонгон шалгаруулалтгүйгээр. Ийм асуултууд хариулт авъя. За нэг цогцолж сонгож хуралдах уу? Зовсрох уу? А? Яах уу? Хоёроос ерөнхий сайдын мэдээлэл зөвхөн цөөнх асууна. Цагаас бах хугацаа үргэлжлэн. Тгээ үргэлжлэж болж байна. Шийдлээ гаргая. А? Үргэлээ явж ах. За тэг заа үргэлээ. Одоо ган зөргийн тэмүүлэг гэж асуулсан. А хариулт. Оо хариулт. За болдын жохон сайд хариулъя. За Батмур шинэ асуултанд хариулъя. За баярлалаа. Барих шилжүүлэхийг хэцүү томилж хэллээ. Ер нь барих шилжүүлэх гэдэг нь ер нь манад байдаг л ийм одоо практик юм байлээ. Олон улсын жишгээр бол энэ барих шилжүүлэх гэдэг ийм дөрвөн үеийн түншлэлийн хэлбэр огт байдаггүй. Энэ бол шууд ерөөсөө төсвийн хөрөнгө оруулалт.
Өөрө төсөө өөрө даахаар хэмжээний ийм төсөл байх юм бол өөрөө санхүүжүүлээд хөрөнгө оруулалт хийгээл явдаг ийм л байх хэрэгтэй. Тэрнээс биш одоо төсвийн яамаар оролгүйгээр нэг ажил хийчээд бүүн төсөө гаргаж ирээд айгүй үнэтэй одоо ийм төслийг төсөвт ийм шахдаг ийм өмд өмнөх харилцаагаа халья гэж байгаа. Юу нь бол халдсан байна. Улсын хуралын 2017 оны 37 дугаар тогтоолоор энэ байг шилжүүлэх төслийг бүрэн зогсоодсон байгаа. Харин таны хэлдэг тэр жижиг төслүүдийг бас хувьчлалынхаар төр хувьчлалын төслүүд гэж байгаа. Энэ бас л ялгаагүй болчихж байгаа учраас энийг нэг мөр одоо халах нь зөвөө гэж бид ингэж хуулийн төсөл төр агуулга төр зөвлөрөмтөл төр оруулсан байна. За 25 он хүртэл үнэхээр одоо хүлээж болцсохгүй юм санхүүгийн одоо өр төлбөр мэн им бод төр болоод бидэнд ирсэн байна. За бид ингэж одоо нийт 2.2 их 80 төгрөгийн байг шилжүүлэх төлбөр байгаа. За энийг одоо барагдуулсаар байгаа. За энэ жилийнхээгээ ингэж 300 тэрбум барагдуулчих юм бол цаана 660 тэрбум үлдчихэж байгаа юм. За энийг одоо 23 24 25 онд одоо жигд хуваагаад нэг 200-200-аар төлөөд барагдуулах ийм хуваартай явж байгаа. Тийм цаашдаа одоо ийм гинтийн төсвүүдээр авчирдаг ийм өрийн дарамт авчрахгүй байхаар л одоо бүхий л зохицуултаа хийж их хурлын гишүүд маань одоо дэмжин байгаа гэж итгэж байгаа. А за шууд гэрээний тоо хэлж. Шууд гэрээнүүд нэлээд байгаа шүү. За ганц зэргийн тэмүүлэн гишүү. Сая байжсэн яасан? А хариулах юм уу нэмж? За 85. Одоогийн байдлаар байгуулсан нийт 60 гэрээний 60% шууд гэрээ. Өөрөөр хэлбэл тухайн төслийг засгийн газраар одоо концессор хэрэгжүүлэхээ батлахтаа шууд гэрээ байгуулах уу, уралдаан шалгаруулалт байх уу гэдгээ засгийн газар шууд баталчдаг гэсэн. Тэрнийхэн даваа одоо гэрээнүүд хэвдээ явсан байдаг. Тэгэхээр бидний хийсэн судалгаагаар бол 60% шууд гэрээ байна. Гэхдээ энэ 60% шууд гэрээ нь гэрээн заасан одоо шууд гэрээний нөхцөлө хангаагүй шууд гэрээ байна гэж үзэж байгаа. За Батамөр гишүүн тодруулъя. За бид чөлөө энэ төрөө томж дуусах юм доо. Сая одоо хөгжлийн банкны асуудал гээд одоо асар их сенсастаар сууд. Монголын ард түмэн мэдчих. Одоо энэ концесс гээд одоо ингээд нийт байгуулсан 60 гэрээний 60% нь шууд гэрээ байна шүү дээ. Одоо 66 36 гээд 36 гэрээ нь бол шууд гэрээ байна шүү дээ. Гэхдээ ингэж болох юм уу энэ шүү дээ. Энийг одоо тодруулж ямар хизээ ямар засгийн газрын үед хэн гэдэг хүн энэ шууд гэрээнүүдийг байгуулсан энийг тодруулж энэ Монголын ард түмэн татвар төлөгчд тайлгах хэрэгтэй. 960 тэрбум төгрөгийн одоо өр байна шүү дээ. Одоо 25 он хүртэл. Энэ татвар төлөгчдийн хөрөнгөөр мөнгөөр одоо төлнө шүү дээ. Ингиж болохгүй шүү дээ. Энэ бол шууд хулгай. Энийг тодруулж одоо ард түмэн зарлах хэрэгтэй. Татвар төлөгчд одоо зардах хэрэгтэй. Инхгүй бол болохгүй шүү дээ энэ чинь. За, зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Хөрлөбаатарын Булган Туяагийн урилгаар нийслэлийн Баянзүрх дүүргийн ерөнхий боловсролын